Urban брендийн Улаанбаатар хот дахь салбар дэлгүүрүүдийн байршил. Grand Plaza худалдааны төвийн 2 дугаар давхарт. Улсын дэлгүүрийн баруун талд Алтай центр худалдааны төвийн 3 дугаар давхарт. Выставк худалдааны төвийн 2 дугаар давхарт. Боловсрол их сургуулийн зүүн талд төгөлдөр төвийн 2 дугаар давхарт. Алтчин бөмбөр худалдааны төвийн 2 дугаар давхарт. Нарантуул захын баруун жигүүрт Баялаг ундраа төвийн 3 дугаар давхарт. Sunday Plaza төвийн 4 дугаар давхарт. 32-ын тойргийн зүүн хойд талд Бүрд худалдааны төвийн 2 дугаар давхарт. 3 4 дугаар хороолол Түмэн Плаза худалдааны төвийн 2 дугаар давхарт. 10,000 нэрийн барааны дэлгүүрийн 2 дугаар давхарт. Алтан төгрөг худалдааны төвийн 2 дугаар давхарт. Харь хорины автобусны замын урд талд Харь хорин хорооллын 1 дугаар давхарт. Москва хорооллын баруун талд Шинэ Драгон төвийн 4 дугаар давхарт. Үндэсний хорийн мөнгөн завьяагийн баруун хойно 30 метрт захиалгын VIP төв байрлаж байна. Хэрэглэгчдэд илүү ойртохын тулд шинээр E-Mart худалдааны төвийн 5 дугаар давхарт, Дүнжин гаруй худалдааны төвийн 1 дугаар давхарт, Зайсангийн Оргил худалдааны төвийн эсрэг талд Зайсан хүрээ худалдааны төвийн 2 дугаар давхарт тус тус нээн ажиллуулахаар төлөвлөж байна. Urban Branded тавтай морил.